сайн байцгаана уу? Энэ удаагийнхаа шинэ бичлэгээрээ та бүхэндээ 10 шинэ үйл үгийг хамтдаа үзээд тэрхүү үйл үгээ одоо өнгөрсөн ирээдүй цагаар хамтдаа хувиргаж үзэх гэж. За тэгээ зүгээр нэг хувирахгүй. За хамгийн дээд хүндэтгэл. За тэгээ тэрний дараачих. За тэгээд хүндэтгэлийн бус гэсэн гурван хэлбэрээр бүгдээрээ одоо өнгөрсөн ирээдүй цагаар хувиргах болно. За тэгээ бидний үзэхний үйл үг маань болохоор гиннада гэсэн үйл үг байна. За гиннада гиннада. За гиннада гэдэг нь болохоор дуусах гэсэн утгатай үг байгаа. Дуусах. За тэгээд солонгосын үйл үгд болон тэмдэг нэрнүүд нь болохоор бүгдээрээ дандаа даа төгсгөлтэй байдаг тийм. За тэгээд араас нь нөхцөл залгахтаа дата хэсгийг нь хасаад за тэгээд үйл дата хэсгийг нь хасжгаад тэгээд ардаас нь нөхцлүүдээ залгаад явдаг байгаа. За тэгвэл бүгдээрээ хамтдаа одоо гиннада гэдэг үгийг хувиргаж үтцгээе. За тэгээд хамгийн дээд нөгөө нэг хэлбэрийн хүндэтгэл нь болохоор солонгос имнида симнида байдаг. За тэгээд имнида нь болохоор ихшгээр төгсөн үгэн дээр залгана. Симнида нь гээгүүлэгчээр төгсөн үгэн дээр залгадаг. За тэгээд өнгөрсөн цаг дээр энэ нь болохоор ассимнида, оссимнида болж хувирдаг. За тэгээд а болон у ихшигтэй үгэн дээр ассимнида, бусад ихшигтэр болохоор оссимнида залгаж өнгөрсөн цаг дээр хувиргадаг байгаа. За ирээдүй цаг дээр болохоор энэ нь ихшгээр төгссөн бол гээвчээр төгссөн бол өөж ирэглээд э гошимнида эсвэл э гомнида. За харин гээвэл ихшгээр төгссөн бол шууд үйл үгийнхаа доор э гошимнида эсвэл гомнида гэж залгадаг байгаа. За энэ болохоор солонгос хэлэнд хамгийн дээд хүндэтгэл байгаа. За бүгдээ одоо хамтдаа гиннада буюу дуусах гэдэг үгээ одоо цаг дээр хувиргаж үзье тэ. За энэ нь ихшгээр төгссөн учраас имнида залгаад гиннамнида болтын. За энэ нь болохоор дуусах гэсэн утгатай үг мэн. Одоо дуусч байна, дуусна гэсэн утгатай болж ин гэсэн үг. За өнгөрсөн цаг дээр энэ нь а ихшгтэй байгаа учраас гнасмнида болж байна. Дууссан гэсэн утгатай болж байна те. Гнасмнида. За ирээдүй цаг дээр болохоор ихшгээр төгссөн учраас э гошимнида залгаад гнай гошимнида. За гошимнидаг товчлоод гомнида гэж бас хэлдэг байгаа. За энэ болохоор дуусах болно гэсэн утгатай болж байна. Дуусна, дуусдаг, дуусч байна. За энэ гэсэн үг нэ. За энэ болохоор дууссан. Энэ нь дуусах болно гэсэн утгатай болж хэвэрж байна. За тэгээд солонгос хэлэнд дараагийн нөгөө нэг юм маань болохоор хүндэтгэлийн мөрчлөөсөө хамгийн их хэрэглэгддэг хүндэтгэлийн хэлбэр маань болохоор а ё о ё байгаа тий. За а ё о ё болохоор а у хэвшигтэй үгэн дээр а ё, о у хэвшигтэй үгэн дээр о ё залгаад ингийн одоо цаг болж хэвэрдэг. За өнгөрсөн цаг дээр болохоор ассоо юу болж хэвэрдэг байгаа. Ирээдүй цаг дээр болохоор ү э гоё юу болж хэвэрдэг байгаа энэ нь. За тэгвэл бүгдээрээ энэ цагаараа хамтдаа хувиргаж үзье. За гиннада гэдэг маань а ихшигтэй учраас гинна юу болж өврэн. Дуусна, дуусдаг. Утга нь бол яг адилхан энэ хоёр. За гиннас имнида гэдэг маань болохоор гиннасоо юу дууссан болж өврж байгаа. Гиннай гошимнида, гиннада гэдэг маань аюу аюу дээр болохоор дуусах болно. Гиннай го э юу болж өврж байгаа. За тэгвэл хүндэтгэлийн бус дээр яаж хувирхай бүгдээр харцгаая. За хүндэтгэлийн бус дээр болохоор гинна гэдэг. За юуг нь хасаад шууд гинна гэж чинь дуусч ийн, дуусах чинь, дуустдаг гэсэн утгатай. За өнгөрсөн цаг дээр болохоор бас юуг нь хасаад гиннасоо гэж болоо. Энэ нь хүндэтгэлийн бус хэлбэр гэсэн үг. За харин ирээдүй цаг дээр болохоор
끝날 거야. 도착 볼은. 그래도 이래도 잘 될지. 자, 되게 거예요. 거야 벌써 들어가. 자, 되게 끝납니다. 끝나요. 끝나게. 이 고르면 고로 오르실 필요가 있는데 뭔가 실신 덜쳐졌다. 어떤 좋은 후배들만 봐. 고르자. 도선 도스득 도스진 기술자 올진. 자, 끝났습니다. 끝났어요. 끝났어. 이 고르는 필요만 있는데 뭔가 실필을 실신 덜쳐졌다. 도선 기술 좋은 후배들만 덜쳐졌다. 덜쳐졌다. 이래도 잘 되었는데 끝날 것입니다. 끝날 거예요. 끝날 거야. 그래서 이 고런 힐플 멈추신데 도착 볼은 그래서 монгол 힐은 이래도 자기는 도착 볼은 그래서 어떻게 볼지 하시오라든 자 요가라 오리 인베키엔 볼 이히니 끝납니다. 끝났습니다. 끝날 것입니다. 그때 이 고런 임니다 심니다 다 힐플 멈추시래 살랑 힐은 함긴 데이 툰트텔 그래서 오르서 알은 나사 라흐마드 자 되게 자크릴 다락 이거 애들한테 팀 홈스테이 비드너 인 힐프레이 해줘서 자 인코 아요 아요 또 힐프만 할래 하이트 아 인코 힐프만 할래 함기인 힐프 히리글레이트 혼스테이 힐프라가 자 살랑스 다쳐 티니 인테 예르카롤 쇼트 아요 아요가 중시 자 예르스볼은 자 인직신데 혼스테이 힐프 되게 함기인 힐프 히리글레이트 게이스 За энэ гуравт байгаа хүндэтгэлийн бус хэлбэрийг болохоро зөвхөн найз нөхдийн хүрээлэл дотны хүмүүс өөрөөсөө маш олон насаар дүү хүмүүс хэрэглэн. За тэгээ гадаад хүний хувьд ерөнхийдөө яг энэ нөхцөлөөр ярих тохиолдол маш ховор байдаг. За миний болохоро Солонгос очиж сурж байхдаа бараг л хүндэтгэлийн бус хэлбэрээр хүнтэй ярьж үзээгүй. Яг л Солонгос одоо уулзж байгаа хүмүүс миний хувьд дандаа л анх удаа уулзж байгаа хүмүүс сайн танихгүй хүмүүс учраас ихэвчлэн аа ёогаар бараг 100% шахуу дандаа ярьдаг. За тэгээд Солонгос үнэхээр дотны найцтай болсон бол энэхүү 3 дахь хэлбэрээр ерөнхийдөө ярьж болно. Тийм биш бол 2 дахь хэлбэрээр ерөнхийдөө ярих нь зөв байгаа шүү. За тэгээд өөрөөсөө олон насаар дүү хүнд ч гэсэндэ анх удаа уулзж байгаа сайн танихгүй гэдэг утгаараа бас хүндэтгээд энэ аяогаар ярих нь их байдаг. За тэгвэл бидний үзэж байгаа 3 дахь үг маань за жарыг энэ үгнийхээ өнгийг солиж үзээтээ. За 2 дахь үг маань дотор нь пууада гэдэг үг байна. За энэ нь болохоор утга нь хамгаалах гэсэн утгатай. За өөрийгөө хамгаалах, бусдыг хамгаалах тийм ямар нэгэн зүйлийг одоо гимтэл гэртлээс хамгаалах, эвдэл сүйтлээс хамгаалах гэх мэт зүйл дээр тохиолдолд хэрэглэгддэг пуу хадаа гэдэг үгнүүд байна. За тэгвэл хадаатай үгнүүд маань бүгдээрээ одоо өнгөрсөн ирээдүйн цагууд дээр эмнидас эмнида аа ёогоор яаж хөвөрдөг вэ гэдэг бүгд нэг хамтдаа харцгаая. За эхнийх нь болохоор эмнида симнида тэ өнгөрсөн цаг нь асмнида асмнида 이래도 작은 일 것입니다. 자, 이는 болохоор хамгийн дээд хүндэтгэл гэсэн байна. За, тэгвэл пууада буюу хамгаалах гэдэг юм нь одоо цаг дээр яаж хөөрхлээ? Пууху хамнида болж хөөрнө. Хамгаалдаг, хамгаалж байна гэсэн утгаар орж байгаа. За, өнгөрсөн цаг дээр болохоор хадаатай бүх үгнүүд хиссмнида болж хөвдөг өнгөрсөн цаг дээр хиссмнида хиссоо юу? Пуху хиссмнида хамгаалсан. За ирээдүйн цаг дээр пуху хай гошимнида болж байгаа. За энэ болохоор нэгдэх хүндэтгэл байгаа тий. За тэгвэл 2 буюу аё аёгоор хөвдөр хөвж үзье. Аё аё дээр энэ нь болохоор пуху хейо ерөөсө хадаагийн араас энэ аа гэх мэт ихшиг ороод ирэх үед хадаа нь хейо болж хөвөрдөг байгаа. За өнгөрсөн цаг дээр пуху хиссоё ирээдүйн цаг дээр пуху хай гоэё. За хамгаална, хамгаалж байна, хамгаалсан, хамгаалах болно. За тэгвэл 3 дугаарт
хүндэтгэлийн бус хэлбэрээ бүгдээрээ ургая. Пуху хэ. Пуху. Хэсо. Пуху. Хайгоя. Хэмэгцэлэн хувирхан байна. За тэгэхээр энэ гурав орчуулгын хувьд адилхан, энэ гурав адилхан, энэ гурав адилхан байгаа тий. За энэ болохоор хамгаална. За тухайн өгүүлбэрийнхаа нөхцөл байдал аас хамгаалаад хамгаална. Хамгаалж байна. Эсвэл хамгаалдаг гэсэн утгаар орчуулагдана. За энэ гурав нь болохоор хамгаалсан. Өнгөрсөн цаг. За энэ бол хамгаалах болно гэсэн ирээдүйн цаг. За ингэж хөвөрч байна. За буу удаа гэдэг үг маань хамгаалах гэсэн утгатай үг байна. За тэгвэл гуравт бидний үзэж байгаа үг маань болохоор ээ. За жаарай. Мандэйда буюу хийх гэсэн үг. За хийх гэдэгтээ болохоор ээ гараараа одоо ямар нэгэн зүйлийг хийх те бэлөө хийх ямар нэгэн зүйлийг одоо гараараа бүтээх хоол хийх гэх мэтчлэн одоо миний гараар ямар нэг юм дамжаад процесс явагдаад ямар нэгэн одоо үр дүн гарсан тийм зүйл хийхийг мандэйда гэж хэлдэг байгаа. За тэгвэл энэ маань болохоор илэр төгссөн үг юм те ил гэгүүлэгчээр төгссөн үг. Ил гэгүүлэгчээр төгссөн үгийн хувьд болохоор дөрмийн бусаар хувирдаг байгаа. За яаж дөрмийн бусаар хувирдаг вэ гэдэг бүгдрэ хамтдаа харцгаая. За мандэйда гэдэг дээр имнида залхаар энийг илэн нустаад мандамнида болж хувирдаг. За тэгээд энэ нь нөгөө нэг ихшиг цогцох дөрмийн хүрээнд за мандэлсэмнида гэж хэлэхэд хэцүү учраас энэ нь мандамнида болж хувирдаг байгаа. За тэгээд өнгөрсөн цаг дээр болохоор мандэросмнида. За дөрмийн хувирж байгаа тий. За тэгээд илэр төгсөн үг нь болохоор араас нь имнида сэмнида орж ирэх үе дандаа тэгж өөрн. Жишээ нь үрда буюу ойлох гэсэн үг байна тий. Энэ нь болохоор бас илэн гээдээ өмнида болж хувирдаг байгаа. За ирээдүйн цаг дээр бас дөрмийн бусаар хувирна. За дөрмийн бус чиждээ мандэ гошимнида гэж хувирж байгаа. Энэ нь болохоор мандэрэ гошимнида гэхгүйгээр илэр төгсөн учраас араас нь үл залахгүйгээр шууд мандэ гошимнида гэж бичдэг байгаа. За үрда гэдэг нь үр гошимнида гэж хөөрн гэсэн үг. За аюу аюу дээр болохоор мандэр аюу гэж зүгээр хөөрн. Хийсэн гэвэл мандэросо юу? Хийсэн. Мандэ коеё. За хүндэтгэлийн бус хэлбэр дээр мандэро хийн хийж байна. Мандэросо хийсэн. Мандэ коя хийх болно гэж орчуулж байна. За энэ болохоор одоо энэ гурав маань утгаасаа хамаарал хийж байна, хийх бол хийж байна, хийдэг гэсэн утгаар орох бол өнгөрсөн цаг дээр хийсэн, ирээдүйн цаг дээр хийх болно гэж хэлсэн байгаа. За одоо бэлүү хийсэн гэх юм бол кейкэрэ мандэросо юу гэхин нэ. За ямар нэгэн зүйлийг хийсэн гэж байгаа учраас ишгэр төгсөн үгэн дээр гівлшэр төгсөн үгэн дээр ишгэр төгсөн үгэн дээр залгаад мандэросо юу гэж чигнэ. За хоол хийсэн гэх юм бол за юурэ мандэросо юу гэж болно. За энийг би хийсэн маа гэх юм бол игон тэга мандэросмнида мандэросо юу гэжлэх нь байна. За дөрөвдөг үлэг когжон ада буюу санаа зовох гэсэн утгатай.
За хин нэгэнд ямар нэгэн зүйл санаа зовхыг хогжоон гадаа гэлтэй байна. За хадаатай өгнүүдийг бид нар өмнө нь хувиргаж утсан байгаа тий. За хогжоон гадаа имнидас имнида дээр юу болж хөөрөх лээ? Хогжоон хамнида. Өнгөрсөн цаг дээр хогжоон хэссэмнида санаа зовсон. Санаа зовх болно гэвэл когжон хэ гомнида. За, аё аёта хэлбэрээр когжон хэё санаа зовж байна, санаа зовдог. За, өнгөрсөн цаг дээр когжон хэссэё санаа зовсон. Ирээдүйн цаг дээр когжон хэ гоё санаа зовх болно. За хүндэтгэлийн бус хэлбэрээр когжон хэ санаа завж байна, санаа завдаг. Когжон хэссо санаа завсан. Когжон хэ гоя санаа завах болно. Тэ? За өгүүлбэр зохиож үзье. За маш их санаа зовсон гэвэл мани когжон хэссоё гэж хэлэх нь байна. За санаа зовх хэрэггүй гэж хөөрөх юм бол жи майо залгадаг байгаа. Тэ тэг хэрэггүй, ингэх хэрэггүй. Когжон хажи майо гэх юм. За, когжон гадаа гэдэг юм байна. Санаа зовх гэсэн утгатай. За, 5 дугаарт үзэх үг маань болохоор дида буюу гүйх гэсэн утгатай үг байна. Гүйх. За, гүйх гэдэг маань болохоор одоо цаг дээр димнида гүйж байна, гүйдэг. Өнгөрсөн цаг дээр ёсоё гүйсэн. Ирээдүй цаг дээр дээ ойн дээр би буруу имнидас имнида биш аюу аюугаар хөрчихсэн байна. Дёс имнида шүү. Тэгээд дээ гошимнида. За аюу аюутай хэлбэрээр дээ аюу гүйдэг гүйн. Өнгөрсөн цаг дээр дёссоё гүйсэн. Ирээдүйн цаг дээр дэ гоёё гүйх болно. За хүндэтгэлийн бус хэлбэрээр дё гүйн гүйж байна. За өнгөрсөн цаг дээр дёссо гүйсэн. Дэ гоя. За тэгээд энэ дё гэдэг дёё гэдэг мэнлэр бас ингэрэ тэгэрэ гэдээ бас тушаах хэлбэрч гэсэндэ хэрэглэгддэг. За гэхдээ тэрийг болохоор бас өөр хичээллэр үтсэн дэр хаа гэж бодож байна. За тэгээд 5 дахь хүмэн дида буюу гүх гэсэн утгатай байлаа. За энэ болохоор гүйн гүйдэг гүйж байна. За энэ болохоор гүйсэн. Энэ нь гүйх болно гэсэн утгатай үгнүүд байна. За 6-д үзэж байгаа юм маань болохоор нурьё када буюу хичээх гэсэн утгатай байна. Хичээх. За ямар нэгэн зүйлийн төлөө хичээхийг хэлдэг нурьё када. За тэгвэл имнидас имнидагаар бүгдээрээ одоо өнгөрсөн ирээдүй цагаа ургаж үзье. Нурьё хамнида хичээх хичээнэ хичээж байгаа. Нориог хэссэмнида хичээсэн. Нориог хэл гошимнида хичээх болно. За одоо цаг дээр аё аёгоор нориог хэё. Өнгөрсөн цаг дээр нориог хэссэё хичээх бол хичээсэн.
이래도 작들 노력할 거예요. 자, 아다 작들 혼트득리엔 보셀프레 노력해 히체즈 벤 히체득 응크슨 작들 노력했어 히체슨 이래도 작들 노력할 거야. 자, 이제 저거는 자, 대 이엠 이엠니 төлөө ийм юмны төлөө гэж хэлэх болохоор төлөө хичээсэн гэхэд өл төл вихэсоо гэдэг байгаа. За, тэгээд нэр үгийн араас ингэж залгана. Үүл үгийн араас болохоор ги вихэсоо. За, тэгвэл тэн сургууль тэнцгийн төлөө гэхэд болохоор за их сургууль тяг юу ээ? Их сургууль тэнцгийн төлөө хапкёк хаги вихэсо нориок хэссайо хичээсэн гэж өгүүлбэрт оруулж болох нь байна. За тэгвэл 7 дахь өмнө болохоро порида гэдэг уугаага. Порида. За порида гэдэг нь хаях гэсэн утгатай. За ямар нэгэн зүйлийг ерөнхийдөө хаях те муу зуршлаа хаях ид зүйлээ хаях хогийн савнд хаях гэх мэт хаях гэдгийг порида гэж хэлнэ. За эмнидас эмнида одоо цаг дээр поримнида хаян хайж байна хайдаг өнгөрсөн цаг дээр пориосмнида хайсан ирээдүйн цаг дээр поригошмнида. За аюу аюугаар одоо цаг дээр Порёю. За, и дээр нэмэх нь о. Тэмцүү, энэ нь ё болж хөвөрдөг. Порёю гэдэг. За, өнгөрсөн цаг дээр порёсоё. Хайсан. Порэ гоё. Хаях болно. За, хүндэтгэлийн бус хэлбэрээр порё. Порёсо. Пори гоя гэж орчуулж хувирах нь байна. За тэгвэл 8 дахь өгмөн панбукада буюу давтах гэсэн утгатай. Ямар нэгэн зүйлийг дахин дахин давтах тий. Нэг үгээр давтаж хэлэх. За тэгээ ямар нэгэн зүйлийг давтаж хийх гэх мэт давтах гэсэн утгатай. За панбук камнида давтаж байна. Давтдаг. 반복했습니다. 답승. 반복할 것입니다. 답득 볼은. 자요 아요들 반복했어요. 답승. 오츠들. 이제 어떤 차트를 하시지? 반복해요. 반복했어요. 답승. 답득 볼은. 반복 할 거예요. 자, 이래도 혹시 혼스틱리엔 보스상들 반복해. 반복했어. 반복 할 거야. 김치찌개 비치네. 자, 그리고 카레치다 гэдгийг бүгд эмтэй урьж үзье. Энэ нь болохоор заах гэсэн утгатай байгаа. За, ямар нэгэн нэгэнд одоо ямар нэгэн зүйлийг зааж өгөх, тэ? Каречида заах. За, зааж өгөх гэвэл каречо жуда гэж хэлнэ. Зааж өгөх. За, каречида гэдэг нь зүгээр заах гэсэн утгатай үгүй. За, каречимнида заадаг. Кары чосмнида заасан. За, и дээр о залахаар ё болдог байгаа тий. Кары чи
것입니다. 자학 볼은 가르쳐요. 자안 자득 가르쳤어요. 자승 가르칠 거예요. 자학 볼은 가르쳐 자득 자안 가르쳤어. 자승 가르칠 거야. 자학 볼나 그치. 자 두고 수울이 오면 바꾸다 그래 오면 자 바꾸다 그러면 쓰레 өөрчлөх, солих гэсэн утгатай үг. За, хувцас солихыг ч гэсэндээ уусэр пакуда гэж үлд болно. За, тэгээ зүгээр сольж өмсгийг бол караибда гэж хэлдэг. За, тэгээд утасныхаа одоо дэлгэснийхаа зургийг солих, тэ, утсаа солих, хин нэгэнтэй ямар нэгэн зүйлийг солих, за, гэрийнхаа хөшийг солих гэх бүгднийг нь пакуда гэдэг үгээр бичиж болно. 자, 그리고 얘는 어때래? 입니다, 셉니다가 바꿉니다. 설은 설득. 바꿨습니다. 설성. 바꿀 것입니다. 설득 버튼. 바꿨어. 바꿔요. 설은 설득. 바꿨어요. 설은 바꿀 거예요. 설득 버튼. 바꿔. 설은 설득. 자, 설. 그 봐서 투샤하고 찍습니다. 어른. 자, 바꿨어. 설은 바꿀 거야. 설득 버튼. 자, 어떻게 보더라도 오늘들과 비슷해. 함께다. 아론 신 오울로고 쓰레테. 자, 대 오울로는 대 보더라도 어떤 응급신 이래도 자가. 자, 대게 혼트틀린 대 혼트틀. 자, 대게 인기 혼트틀 혼트틀린 버스기선 거로 일부러 보더니 허우가 좋지 마가. 자, 대게 다 보면 무슨 호흡질 때 알바다 소화술 배한 벌. 코멘트 쓰기 비슷해도 대지 버튼. 자, 대게 인코 아론 신 누가 보더래. сайн цээжлээд дараачихаа хичээлээр эргээд уулзцгаая. За тэгээд манай Daily Study Korean YouTube хаягт маань та бүхэн бас бидний дэмжлэг subscribe дараарай. Instagram хаягтай маань хамт байгаад бас өдөр бүрийн хашин нүг өгүүлбэрийг цээжлээрэй. Тэгээд 1-6 дугаар шатны дөрмийн хичээлүүд маань бас эсэлтэй авч байгаа шүү. За бүгдэнд нь амжилт хүсье.